За сайн байцгаана уу? Манай гол подкастын сонсогчдоо бид нар нэг хэсэг хугацаанд завсарлаад эргээд подкастуудаа хийж эхэлж байна. За өнөөдрийн миний зочноор манай бас сэтгэл эдгэрэл сургалтын тогтолцооны нэгэн тогтвортой үнэн шавь Индра маань оролцож байгаа. Индра манай нэгэн олон сургалтуудад давтан оролцсон. Бүх 31 лекцийг сонссон. Бас амьдралдаа маш итгэвчтэй хэрэгжүүлж явж байгаа. Надаас нэгэн зүгддэг бас ийм нэг шавь маань байгаа юм. За ингээд өнөөдөр бит хоёр Индрагийн тавих гэж байгаа асуултуудын дагуу та бүхэнд зориулж ярилцах гэж байна. Мэдээж хэрэг энэ асуултууд бас танд ч гэсэн тулгардаг, тулгамддаг ийм асуултууд байгаа хаа гэж бодож байна. За сайн байна уу Индра? Сайн байна уу багша? За хоёулаа тэгээд ярилцлага шууд эхэлж яаж болж гин. Хүмүүс маань уулаас ингээд сонсож байгаа. Тэгээд Индра маань бас жоохон догтлоод сандраад байгаа. Анх удаа ийм подкастт оролцож гин. Олон хүний өмнө ингээд ярих гэж ингээд тэгээд өө сандрах юм юу ч байхгүй. Яг хоёулахна байгаа юм шиг яраарэ. Ерөөсөө ингээд юу гэдгийг те бусдад таалагт гайч гэдэг юм уу. Бусдад заавал хэрэгтэй мэдээлэл өгөх гээд ингээд хэрэггүй. Яг зүгээр л чин сэтгэлээсээ одоо битээр яг хоёулахна уулзгад чи надаас юу гэж асуух байсан. Яг тэрүүгээрээ асуугаад яваарэ. Та яг юунаас болоод анх эдгээр лекцүүдийг хийж эхэлсэн юм бэ? За, ер нь бол миний хамгийн анх би болж исэн сэтг болвол одоо нөгөө юу гэдэг лекц байгаа штэ. Эр хүнийг эргүүлж авчирч болох уу гэд би энэ талаар сайхан нэг бичсэн юм шиг санагдчихээн. Тэгээд яг уу энэ асуудал бол маш олон эмэгтэйчүүд надаас асуудаг байсан. Одоо бүр сэтгэл зүйч болохоос өмнө ч гэсэн те би годлын гаргаж авах үед дараа нь би ингээд урлагийн хичээл дээр зааж авах үед хүмүүс бол ерөөсөөл олон эмэгтэй хүний бүгднгийнх нь гэж би хэлж чадахгүй л те олон эмэгтэй хүний тулгамдж байгаа асуудал бол одоо тэр харилцаанд тасарсан ч юм уу явсан ч юм уу эрэгтэй хүнийг яаж өөрлөгө эргүүлж авчирч вэ гэдэг асуудал байгаад байдаг. Энийг одоо илэр тавих нь ч байна, далд тойрон маягаар тавих нь ч байна. Одоо янз бүрийн хэлбэрээр тийм. За тэгээд би ч гэсэн өөрийн сэдвийг бас их нэлээд сонирхож байсан. Тэгээд энэ сэдвийн дагуу ер нь эрт эмхтэй хүмүүс харилцааны дагуу сэдвэр надад нэлээх материал цуглсан байсан л та. За тэгээд анх ер нь би энэ мэрэгжлийн сэтгэл зүйг сонирхож судалж эхэлсэн маань ерөөсөө л би хүүхдүүдтэйгээ үл ойлголцож байсан. Анх бол зүгээр ингээд сонирхчийн журмаар за ер нь хүүхдүүдтэйгээ эвлэрья гэд анх одоо энэ сэтгэл зүйн сургалтуудад орж эхэлж ялаа. Тэгэхэд ингээд ороод явсан чинь би өөрөө ээжтэйг маш их одоо асуудалтай ийм хүүхэд байсан. Сэтгэл дотроо тэгээд миний тэр хүүхдийн асуудлууд одоо хүртэл шийдэгдээгүй. Би өөрөө одоо ээжигээ маш их хайсан. Тэгсэн мөртлөө өөрөө ээжигээ их эсэргүүцдэг, үгүйсгдэг ийм хүүхэд байгаад байсан. Би хэцүү хүүхэд байсан. За тэгээд би мэрэгжлийн сургалтанд орж эхэлсэн шүү дээ. Тэгэхэр зэрэг одоо ойролцоогоор миний санд байгаагаар бол 2013-аас 12, 13 оноос эхлээл бараг 17 он хүртэлх одоо надад тэр хоригдлогдсон асуудал гэж хэлэх юм уу? Миний одоо зовлон л юм да тий. Тэгэхээр зэрэг тэдгэрийг одоо шийдэх замдаа олсон миний одоо туршлага. За тэгээд одоо яг ийм ажилхан зовлон гэдэлж байгаа бусад ээжүүдтэй энэ мэдж байгаа бүхний хуваалцыг гэсэн сэтэл ерөөсөө ээж хүнийг ойлгоё. Бид нар ч одоо ихчлэл ээж аваа буруудах гэдэг тий. Миний бол анхны сэтэл бол ерөөсөө ээж аавыг ойлгоё, ээжийг дэмжие гэсэн сэтэл байсан. Мэдээж хэрэг хүүхдийг ч гэсэн ойлгоё, ерөөсөө бие биенийг ойлгоё, ойлголцъё гэдэг хүсэл бол мэдээж бас байгаа. Тэгээд анх энэ миний хүүхэд хэцүү гэд лекцээ гаргаж ирсэн юм байгаа юм. За Индра чи өөрөө бас надад хэлжсэн баха да тий одоо сэтгэл зүйчд маш олон ном бүтээлүүд байдаг одоо бас сонирхож судалж энэ төр үзэжсэн гэд тий ер нь шавнар бас хэлдэг ерөөсөө л тийм байдаг штэ тий одоо юу л байна одоо энэ сэтгэл зүйчдийн одоо ёстой сэтгэл зүйн бараг тесрэлт болж штэ тий гэхдээ яг хүн ингээд зовлонгоо нэмгэлэхэд өөрийнхөө зовлонг одоо олж харахад гэдэг юм уу одоо сэтгэл нэг жоохон амс хийхэд яг хэрэгтэй зүйл цөөхөн байгаад идэг. Би ч гэсэн анх гол сэтгүүлээ ингээд гаргаж явах үед бол одоо Монголд яг сэтгүүл цөөхөн байсан ч гэсэн гадаадын зөндөл олон ингээд гар сэтгүүлүүд байсан шүү дээ. Одоо бүр салахын аргагүй сайхан амттай гэж хэлэхэр тийм сэтгүүлүүд байсан ч гэсэн яг хүнд ийм шимтгэ байх нь бас л ингээд цөөхөн байгаад идэг байсан тий. Би тэгээд бас ингээд сурагч байхдаа ч гэсэн оюутан байхдаа ч гэсэн багш нарыгаа их тийм шинждэг хүн байсан. Одоо муугаар хэлвэл сонжих тий, сайнэр хэлвэл шинжих гэдэг юм уу.
За тэгээд би өөрийнхөө ингээд мэдрэмжүүдийг бас их анзаарахыг оролцдог байжээ. Одоо бодоход яагаад би ингээд зарим багш нарыг хүндлэхгүй байна? Яагаад одоо тэр хүмүүсийн одоо хичээл нь сэдвийн маш чухал байгаад би тэднэр надад одоо тийм нэг өрөвдмөр санагдаад энэ. Би тэр хүмүүсийг даган дуурайгаар биш, хүндлэмээр биш ингээд санагдаж байна гэдгийг их анзаардаг байсан. Тэгээд би хэрвээ би багш болох юм бол гэж үргэлж боддог байлаа. Тэгсэн мөртлөө би бол хизээч багш болохгүй өстө багшийн ажил аяг хэцүү гэж боддог байсан мөртлөө одоо тэгэл сургууль төгсөөл бараг шаху би багшлаад эхэлсэн. Одоо тэгэл дараа нь би сэтгэл зүйч боллоо гэж уулын бодсон, урлаг судлаач боллоо гэж бодсон. Урлагийн ганцаарчилсан сэтгэл зүйн хичээлүүд заахад эхэлсэн. Сэтгэл зүйч боллоо гэсэн одоо ингээл сургалт хийгээл одоо ингээд яваад байна. Тэгээд миний аав, өвөө, ер нь үг эднэр дандаа багш хүмүүс байсан. Одоо тэр бас нөлөөлдөг юм болов гэж бас бодоод байгаа. За тэгээд ер нь бол энэ шимгүү мэдээлэл хүмүүст бол их хор болдог. Илүү ачаа болно. Тэ илүү одоо тэр хүний дүнг маягийн юм болдог гэсэн үг. Тэгэхээр зэрэг одоо яг хүндийн учрыг ойлгуулах гэдэг юм уу? Сэтгэлийн одоо тэр харанхуулаа байгаа сэтгэлийн гэрэлтүүлэх, тэр зовлонгийн арилгах, санаагийн амраах, тэ би одоо хэрвээ багш болох юм бол тийм л одоо хүн болноо. Энийг л би гол чигээ болгоно гэж боддог байсан. Тэгээд лекцүүд дээрээ ч гэсэн би одоо ерөөсөө ямар ч лекц байсан одоо сүүлдээ хувцсны дизайны талаар ч гэсэн лекц хийсэн шүү дээ. Гэхдээ мэдээж хэрэг сэтгэл зүйн лекц тэ. Сэтгүүн хувцсны дизайнаар боловч тэ. Тэгээд энэ лекцүүдэд ч гэсэн би ерөөсөө л их хүнийг зовлонгоос нь салгая. Хүүхдийг ч гэсэн яг адилхан тэ. Хоёуланд нь гэрэл болёо гэдээ анх хийжсэн. Одоо би юу ч ярьсан, юу ч хийсэн дандаа нөгөө өөр дээрээ боддог. Надад ямар зовлон байгаа вэ? Би юуг мэдэрч байгаа вэ? Ингээд би ганцаардаад, тулгамдаад, нөгөө дээшээ тэнгэр хол доошо газар хатуу болсон үед надад яг юу хэрэгтэй байдаг вэ? Гэж бодож лекцүүдэд хийсэн, одоо хийж байгаа. Аппликейшнаа ч гэсэн би бас яг ингэж хийсэн. Хот application хүмүүст яаж туслах чадах вэ? Тэгэхээр яг хөө нөгөө сэтгэл зүйн үйлчилгээнүүд чинь одоо маш үнэтэй байгаад байна шүү дээ. Хүн болгонд одоо хүртэнч муутай гэж хэлэх юм уу, хүн болгон одоо тэр ямар нэгэн сэтгэл заслын үйлчилгээг те уулзалтч бай, одоо богино хэмжээний зөвлөгөө, одоо юу ядгийн урт хугацааны сеансуудыг авч чадахгүй шүү дээ, те. Гэтэл чинь хүн болгон зовлонтой. Тэгээд энэ асуудлаа шийдэхийг хүн болгон дор бүртээ янз бүрийн аргаар оролдож байгаа. Тэгэхээр зэрэг хамгийн зөв арга чинь л одоо энэ яг сэтгэлтэйгээ л ажиллах шүү дээ. Тэ тэрнээс нөгөө зовлонгоо түр хугацаанд мартах одоо аргуудыг бид нар аягүй сайн мэднэ шүү дээ. Нөгөө тавтахаас эхлээл бүтэн сайныг дуустал хийдэг зүйлс тэ. Тэгэхээр зэрэг тэрнээс өөр байдлаар яг сэтгэлтэйгээ ингэж ажиллах энэ гарцыг л энэ боломжийг одоо би хүмүүст өгье гэд одоо энэ аппликейшнийг хийжсэн тэ. Тэгэхээр одоо энэ аппликейшн дээр байрлаж байгаа жишээлбэл миний сэтгэл зүйн сургалт гэдэг чинь одоо зүгээр дундаж сэтгэл зүйчийн нэг цагийн одоо уулзалтыг л ганцаарчилсан уулзалтын төлбөр байгаа шүү дээ. Тэрүүгээр ч ингээд 35 хоногийн турш нэлээд гүнзгий сургалтыг авна тэ. За энэ нэг сургалтыг авснаар бид нар одоо ингээд ахин хизээч зовлонд учрахгүй болчихно гэсэн үг биш боловч маш олон асуултуудынхаа очихыг олдог, тайлдаг, яг өөрийнхөө тэр одоо үндэс бүх зовлонгийнхаа суурь болсон зүйлийг олж харж чаддаг тэ. Тэгэхээр зэрэг эн чинь бидний дараагийн одоо алхмуудад маш сайн одоо юм тулах цаг болж өгдөг. За миний лекцийг зарим хүмүүс үнтэл гэж хэлдэг. Ер нь бол за баримжаагаар хэлэхэд бол нэг дунджаар 7 аяг кофений л үн байгаа. Бид нар одоо 7 хоногт бол кофе бити хэл юм хэрглэж байгаа штэ тэ. Тэгэхээр зэрэг одоо юуг зарцуулаад юуг олж ийн гэдгээ бол хүмүүс маань бас одоо мэддэг болсон. Одоо гол маш олон хэрэглэгчтэй болсон тэ, үйлчлүүлэгч нартай болсон. За тэгээд би бас аппликейшн дээрээ нийлэн жилээс эхлээд нэг нэмэлт тэнт энэ бол нөгөө миний муд дагнаас байгаа тэ, сэтгэлийн өнгний зураглал гээд одоо голдуу өсвөр насныханд, залуу үеийнхэнд зориулаад хийсэн байгаа. За энэ бол зөвхөн залуу үе гэхгүй хүн болгонд хэрэгтэй гэж би боддог хувьда. Яагаад гэвэл бид нар одоо сэтгэлийн маш олон өнгийг мэдэрч идэг. За одоо зарим одоо үзэл санаа, итгэл үнэмшлэлэр бол бүр одоо тэр чинь 80 эдэн мянган бид нар сэтгэлийн өнгийг хөдөлгөөнийг мэдэрнэ гэж байгаа шүү дээ. Бид нар бол тэр болгоныг одоохондоо нэрлэж мэдэрч чадахгүй байгаа. Би эндээс хамгийн одоо хүмүүсийн түгээмэл мэдэрдэг одоо тийм зовлонтой гэж хэлэх 15 сэтгэл хөдлөлийг аваад энэ дээр тулгуурлаад одоо тэрийг тайлбарласан байгаа. Бидний сэтгэл үргэлж зүв байдгүй, үргэлж сайн байдгүй. Заримдаа бид нар одоо хүнд битгэн одоо хэлхэн битгий хэлтэ өөрөө хүртэл аймаар
одоо өөрөөсөө хүртэл амар тийм мэдрэмжүүдийг бид нар бас мэдэрчл байдаг. Тэгээд тэрийг бид нар одоо бүр ингээд нэрлэлж чаддгүй шүү дээ, тий одоо яг юу мэдрээд байгааг тий. Тэгээд тэрийг одоо сэтгэл засалчид очоод бид нар бас ярьж чаддгүй. Олон хүн өөрийнхөө яг үннийг бас ярьдгүй. Би бол одоо сэтгэл заслын хувьд олон л хүнтэй бас уулзч үзчихсэн. Хүмүүс бас үннээ тэр болгоо ярьдгүй. Энэ нь одоо тэр хүн худалч байна, муу байна гэж хэлэхээсээ илүү хүн өөрийнхөө тэр зүйлийг ярихаас айдаг. Яг би өмнө яг ийм юм боддог, мэдэрдэг, миний сэтгэл дотор ийм юм болж байдаг гэж хэлэхээсээ хүн айдаг, өөрөө тэрийгээ угусгадаг, цугцдаг байгаа. Гэхдээ энэ бол яг бидний бодит байдал. Одоо энэ бол яг энэ тэр тухайн одоо зүйлийг мэдэрч байгаа тэр мөчийн л одоо яг үнэн гэсэн үг тий. Гэтэл бид нар энэ үннийг хүлийн зөвшөөр мөргүй байдаг. Тэгээ энээсээ ингээд зүхтөх тусмаа өөртөө ингээд зөрчилдөөд өөрийгөө угусгээд тий. А бидний бусдаас ингээд нуух юм их байх тусмаа л бид нар одоо нөгөө янз бүрийн сэтгэл зүйн одоо хөнгөнөөс ахуулаад хүнд хүртэлх янз бүрийн хэлбэрийн тэр өөрчлөлтүүдэд орж ийн хямарж ийн тий. Аа тэгээд тэр нь одоо хэрвээ шийдэгдэхгүй яваад л байх юм бол одоо сүултээ тонтолт болตก. Аа энэ хэрвээ одоо тонтолт жоохон гүнзгийрэх юм бол ерөөсөө бүх насны асуудал болно шүү дээ. Одоо энийг бид нэр бүгдээрээ мэдчихэе тэ. Бараг л Монголын айл болгонд ямар нэгэн тонтогч байгаа тэ. Зөвхөн одоо арих биш шүү дээ тэ. Тий. Тэгэхээр зэрэг энэ мэдрэмжүүдийг зөвхөн монгол хүн ч юм уу мэдрээд байгаа биш. Бид нар бол одоо ярих нь манай төр засгийн муугаас болоод бид нар их зовж ийн гэж ярих дуртай шүү дээ, тий. Эдгээр мэдрэмжүүдийг бол ерөөсөө дэлхийн өнцөг болонд байгаа бүх хүмүүс, бүх насныхан мэдэрч идэг. Одоо тэр хөгжингүү нийгэмд ч бай, арчилсан соёлтой одоо юу гэх юм, тий, тэр төвшөлтөд нийгэмд ч бай. Одоо буура дорой одоо баг хүн нэгдлийн үед ч багтгүй тий. Одоо хүн сэтгэл гээч тэр зүйл байгаал бол хүн эрүүл байгаад одоо сэтгэгдсэн мэдрэлийн тогтолцоо нь эрүүл байгаад хэрвээ мэдрэх чадвартай л бол эдгээр 15 мэдрэмжийг цаавал мэдэрч яадаг. Бид нар бол одоо том хүмүүс тий, харьцангуй том хүмүүс, хинт хандах уу яах уу их гэдгээ мэдэн тодорхой хэмжээний хүрээлэлтэд болсон, бид нарт оюун санааны удирдахчид байна тий. Одоо тэд нар янз бүрийн хүмүүс байж болно, заавал одоо коуч ментор юу илээ тий, тэд нар байх алдахгүй одоо өөр хүмүүс бас байж болно. Гэтэл хүүхдүүдэд өсвөр насныхан залуу үеийнхэн яахаа мэддэггүй, тэр хүмүүс чинь ихэвчлэн би л одоо ганцаараа баг ийм аймаар байна гэж боддог. Бид нар ч гэсэн бас цагтаа тэгж бодоол явж исэн шүү дээ, тий. Одоо би гэдэг чинь баг энэ дэлхийд гიშих газарч олдохгүй юм шиг ийм мөрчүүд зөндөл байсан, тий. Тэгэхээр зэрэг энэ мэдрэмжүүдэд тус болгоныг би ингээд алхмуудаар ингээд үзүүлсэн байгаа. Энэ нь болохоор зэрэг одоо 1000 гаруй хүний судалгаа, тэрэнд маш олон орны янз бүрийн ажил мэргэжлийн насны хүмүүс оролцсон. Тэр тухайн мэдрэмжүүдийг яаж мэдэрдгүү, мэдрэх үедээ сэтгэл нь яаж хөдөлдгөө, юу боддгоо, юу хүсдгөө, за тэрийгэ хэрвээ биелүүлвэл юу болох вэ? Ер нь энэ бүхний одоо ингээд л иний цаана юу байна, иний цаана юу байна гэнгээ хуулаад байвал хамгийн уг үндэст бидний сэтгэлийн гүнд юу байгаа юм бэ? Бид нар яг ер нь яг юу хүсэж байгаа юм бэ гэдгийг л одоо ингээд тэр судалгааны үр дүндээр харуулсан юм 5 алхамт, 6 алхамж байна уу те? Ийм зүйл байгаа. Тэгээд эцэст нь би тэр мэдрэмжүүдийг тайлбарласан, аудио тайлбар оруулсан байна. Тийм байсан. Зарим үед чинь бид нар өөрсдөө юунаас болоод уурлаад байгаа, юунаас болоод бухимдаад байгаа ч ойлгохгүй яваад байдаг шүү дээ, тий. Тийм шүү дээ. Тэр чинь одоо бүх юм тайлбаргүй, сэтгэл судлалч гэсэн одоо хичнээн гайхамшигтай боловч бүх зүйлд тайлбар өгч чадахгүй шүү дээ. Бас тий олон шинжлэх ухаан бас тайлбар өгч чадахгүй. Тайлбаруудыг бид нар бас ойлгохгүй одоо зарим нь тий ойлгохгүй болохоро угусгэн тэрийг ингээд бид нар чинь хөвчлэн мэдхгүй юмныхаа дайсан шүү дээ. Одоо ингээд эн чинь ингээд байгаамаа гэж хэлэхээр эсвэл худлаа гэдэг ч юм уу тий хүлээж нэрлэдэг шүү дээ тий. Тэгээд иймэрхүү одоо үед байдалд орсон үедээ бидний одоо сэтгэл санаа ийм амаргүй болсон үед яах вэ? Одоо ганцаараа байгаа бол эсвэл хинээс ямар тусламж авах вэ? Юу хийх вэ? Бүр тодорхой хэлэх юм бол гол аппликейшн дээрээс одоо ямар боломжтой үйлчлэгийг тэр хүн авч болох вэ гэдгийг ингээд санал болгосон байгаа л да. Тэгэхээр зэрэг ер нь яагаад энэ насных нэг онцлоод ингээд би түрүү хэлсэн бас одоо урсуулаг үений нэг үг байдаг шүү дээ. Ер нь бид нар яг нэг 20 орчим насндаа амьдралынхаа хамгийн гол одоо бас шийдвэр ер нь гаргадаг. Яг амьдралын зохиолыг бол бид нар 5 насндаа бичдэг гэдэг те. Гэхдээ 20 орчим насндаа ер нь яг одоо энэ чигээрээ байгаад яг эндээ үлдэх үү, эсвэл одоо би өөрийнхөө өрмөц чандруудаар одоо өрмөц гэдэг нь бидний одоо яг нөгөө гаж итгээд галзуу солиотой сумтай юмтай гэж нэрлдэг тэдгээр зүйлсийг хэлээд байж тээ. Тэгэхээр зэрэг тэр өөрийнхөө өрмөц чандруудаар одоо яг өөр ертөнцийг бүтээх үү гэдгээ бидний шийддэг ийм нас байгаад байгаа байхгүй юу?
Тэгэхээр зэрэг одоо аппликейшн дээр маар одоо энэ Godel гэдэг сэтгэл зүйн нээлттэй платформ ер нь юунд хэрэгтэйгээс эхлээл одоо тэр лекц цомог, тус алхны танилцуулга, сэтгэл хөдлөлүүдийн тайлбар гэдээ ер нь бараг 80 гаруй аудио хөтж байгаа бах. Тэгээд маш олон бичвэрүүд байгаа. Бараг 300 орчим байсан санагдаж байна. Тэгээд видео бичлэгүүд энэ төр байгаа тий. Бид нар бол яг хөө тэ бүгдээрээ л шинийн донтой би ч гэсэн магадгүй чи ч гэсэн ер нь хүн болгол шинийн донтой байдаг. Одоо тийм нэг энэ тренди хамааралтай. За яг сүүлийн үеийн хувцстай ч гэдэг юм уу маш одоо тийм орчин үеийн хэм маягтай биш болов тиймэрхүү юм хэсэг жоохон тоодгүй. Оо энэ нодлынгийн бичлэг байна. Оо энэ аль 5 жилийн өмнөх юу байна аудио байна ч юм уу. Эсвэл одоо бүр оо энэ 2005 онд нэг гол анх хийж ах үеийн ярилцлага байна штэ гэдэг ч юм уу одоо тоохгүй байх хандлагатай тий. А гэтэл би гэдэг чинь одоо хэл ама яаж ч хурцлаад хөгжүүлээд зүсээ өөрчлөөд энэ миний яриад байгаа зүйлсийн утга агуулга бол хизээч өөрчлөгдөхгүй шүү дээ. Одоо их хөөхтэй харилцаа өнөөдөр чи юм байна. 10,000 жилийн дараа чи юм байна. Одоо магтгүй дэлхий сууя үлээд ахаа чинээр хүн төрлөختөн үүссэн ч одоо яг энэ асуудал бол одоо хэрвээ их хүн үр хөөхтэй яг өөрөө төрүүлдэг тэр зүй тогтол хэрвээ байгаа цагт энэ явц олвол одоо байжлах байхгүй. Тэгэхээр зэрэг энэ хуучин контентууд болвол одоо миний бодлоор болвол одоо үнэхээр л сэтгэл зүйн эрдэнсийн сан гэж би хэлмээр байдаг. Энэ бол зөвхөн тэнд ганцхан миний одоо нээлт бүтээлүүд байгаа биш шүү дээ, тий? Одоо надаар дамжиж одоо маш олон тэр эрдэмтдийн багш нарын маань бүтээлүүд байгаа гэсэн үг шүү дээ, тий? Жуйн бид нарт ч одоо тийм хөдөлгөөнд бус тийм өгөгдөлтэй харилцах туршлага бол улам л юм баг болоод байгаа, тийм чадвар улам л баг болоод байгаа. Одоо ингээл бичлэг гэхэд олон камераар бичсэн янз бүрийн одоо дуу дүрсний эффекттэй байдаг ч юм уу. Одоо ингээл тэнд нүг мүг гарч ирээд ч юм уу. Одоо ингүүл бид нар ингээд нэг тогтож хардаг. Одоо бараг л бид нар оюуны хувьд хөгжөөд байгаа биш, улам л жоохон зарим талаар ухраад байгаа юм шиг те. Одоо нялх хүүхдээ ингээ анхаарлыг сарниулах гал янз бүрийн шаршигнтэг тоглоом тоглоод дуурагдах шиг л нэг тихгүүл бол ерөөсөө анхаарал нь төвлөрдөггүй юмыг ингээд одоо элдв чимэглэхгүйгээр яг ингээ бодит үнэн бодит мэдээллийг унших ч юм уу боловсруулах урд нь амглан гэдэг хүн суугаал ямар ч одоо ингээд нэг камер мамерын солигдохгүй яг нэг ракурсаас ингээл 30 минут нэг цаг ч юм уу юм ярихад бол анхаарал нь сар одоо тогтохгүй байх ч юм уу ийм л болоод юм л да тий. Ер нь бол бид нар манипуляцд айгүй туртай. Намайг хуураачл гэд оо би хуурагдахтай айгүй туртай байна гэд нөгөө Пушкин шүлэг байдаг штэ тий. Одоо нэг тиймэрхүү хүсэл бид нарт зөвхөн энэ дэлтэй харилцах талбар дээр биш тий. Одоо харилцааны талбар дээр ч гэсэн намайг хуураачл гэд хэдэг штэ хүн бид нарт үнэн төрхөө харуулбал бид нар баг ер нь цогдох байх тий. За бид гэдэг нь ер нь ганцхан би монголчуудыг хилээггүй шүү. Ерөөсөө л хүнийг хилж байгаа хүн төрлөختнийг хилж байгаа шүү. Манай монголчуудын нүүдэлчин ахуй тохирсон сэтгэлийн боловсрал одоогийн суурин иргэншилт хэр нийцдэг вэ? Яагаад гэхээр Европ Америкийн суурин соёл иргэншилт сэтгэлийн боловсрал аль хэдийн хөгжчихсэн байгаа. Манай монголчуудын нүүдэлчин ахуй тохирчсэн сэтгэлийн боловсрал одоогийн суурин соёл иргэншилт хэр нийцэх вэ? За тэгэхээр Индра би бол яг нүүдэлчин ахуйг мэдхгүй шүү дээ. Аа зүгээр одоо нүүдэлчдийн үр удам гэдэг ч юм уу, за номноос одоо их түүхээ судалсан гэдэг ч юм уу, энэ бол өөр хэрэг. Яг одоо тэр нүүдэлч ахуд төрж өсөх те, яг тэр одоо тэр хев маягаар амьдрах гэдэг бол шал өөр зүйл шүү дээ. Тэгэхээр зэрэг би бол өөрөө нүүдэлч ахуг одоо мэдхгүй гэж хэлнэ. Аа тэгээ мэдхгүй зүйлийнхээ тухай ярихаар ч одоо сайхан хэлбэрдэж өгнө шүү дээ те. Аа зүгээр надад нэг ийм нүүдэлч ахуутай холбоотой ийм нэг бодол яваад байдгаа. Яг чиний одоо тэр асуугаадаа сэтгэлийн боловсрал эднэрт бол огт хамаагүй. А гэхдээ яг би энийг хэлье гэж бодож байна. Ер нь бол яг ганцхан Монголд биш шүү дээ, тий. Ерөөсөө энэ дэлхий гэдэг манай гариг дээр оршиж байгаа бүхэл үндэстэн ер нь анх бол нүдэлчил байсан бах, тий. Тэгэл бүгдээрээ өөр өөрийнхөө тэр өвөрмөц соёлыг одоо философиг бүтээсэн байгаа шүү дээ, тий. Тэгэд энэ ер нь нүдэлч ахуу гэдэг чинь нэг байгальд ойрл одоо ийм амьдралын хэв маяг юм да тийм үү. Тэгэхээр зэрэг энэ яг байгальд ойр одоо яг байгалийн дунд гэдэг юм уу, эсвэл өөрөө одоо тэр тоторох байгалаараа гэдэг юм уу, энэ гадаад байгалыг ингэж маш нарийн шүтэлцээтэй ингэж мэдрэх болвол хүнд одоо оюун ухаантай амьтанд бол шал өөр одоо тэр гүн ухааныг төрүүлдэг ахаа гэж боддог. За одоо нэг жишээ хэлээ л да, би энэ талаар айгүй их боддгийн. Одоо жишээлбэл ийм амьтан байна тий. Одоо ингээд ороо нордог. Зарим амьтан бол жилд хидч байдгийн тий, 2 3 4 одоо тэр нөгөө үрчлийнх нь тэр байгалийнх нь зам ясны ямар байдгийн тэрнийхээ тоогоор ингээд ороо норж байгаа штеп.
Тэгээд яг хөө бид нэр одоо тэрийг одоо гэрээн тэжээвэр амт дээрээ ч юм одоо болвол тээ мэд чинь тэгэл одоо нөгөө амт чинь тэр ороог захиалаагүй бараг өөрөө за миний ороо орж ийн яг ийм юм болж ийн за одоо юу болох вүлээ тээ би чинь одоо ингэхээр яадаг вүлээ тээ гих бодол одоо тэднэрт байхгүй шүү дээ тээ яг л нөгөө байгалийнхаа тэр зам ёсонд ингээл хамраа дүрлүүлэл ухар сохроор хээлтж байгаа үр цулцгаа төрүүлнэ ихэнх амьтад ганцаараа өсөгдөх тий тэгэл одоо ганц цулцах төрүүлж байгаа маш цөөхөн биз дээ одоо хоёр бас дээшлэл байгаа шүү дээ одоо бүр зарим нь тэгэл 7 8 9 10 тий тэгэл нөгөө цулцгнууд нь дөнгөж гараас гарвуугүй юу бараг л дараагийн хорооны цаг болчихдаг тий ингээд хизээ бараг одоо төрч чадахгүй болон болтлоо яг энэ тойрогт одоо тэр им амьтан болвол байгалийн зэрлэг амьтан болвол одоо энэ тойрогт одоо явж байгаа а бидний одоо тэр тижигэд байгаа амьтад ч гэсэн одоо гэрээн тэнжээмэр болгосон амьтад ч гэсэн бас л яг адилхан одоо хизээ тэр хийж чадахгүй болно тэр хүртэл одоо үр төлөө зулцгаа өксөөр л ингээл явж байгаа шүү дээ тий хэрвээ одоо тэр амьтад сэтгэж бодож чаддаг байсан бол хэрвээ одоо юу мэдэрч байгаагаа юу амсаж идэлж явж байгаагаа хэлж чаддаг байсан бол одоо хөрхий юу ярих байсан болоо гэт би заримдаа боддгийн энд одоо ямар нэгэн өөрийн эрх гэдэг юм уу сайн дур гэх юм ерөөсөй байхгүй шүү дээ тий. За яг уу одоо тэнд нэг их үрийн жаргал гэж хэлэхэр мөрчүүд бол байдаг л ах л та одоо үр цулцтайгаа нэг сэтгэл тайван байх ч юм уу хоолтой унттай байхын мөрчүүд бол мэдээч хэрэг болоо байдж л таараа. Гэхдээ тэр мөрчүүдээс гадна одоо уртаа сурт өдрүүд байна. Харанхуй шөнүүд байна тий. Одоо хэцүү хатуу хүүтэн тийм одоо бүр сар жилүүд байна шүү дээ. Тэгээд яг одоо нүүдэлчин ахуд байгаа хүмүүс болвол энийг байгаль дээрээс их хардаг байсан баг. Одоо ингээл баг тэр дотор л амьдарч байгаа шүү дээ, тий. Тэгэхээр зэрэг тэр нүүдэлчин ах одоо эмгтээчүүд болвол яг энэ эмгтээ тавилан хүлээж авах юм уу, тэрийг даах чадна арай өөр байсан баг л та. Одоо тийм тултаал тэд нар маань одоо бараг л 10 гаруй хүүхэд төрүүлээл ямар нөхцөлд амьдарч исэн блээ тэ тий. Гэтэл одоо бид нар тийм нөхцөлд хэрэглээд байгаа энэ зүйлс нь байхгүй. Тийм нөхцөлд одоо 10 гаруй хүүхэд бараг л жил өмжөөд л бараг шахуу төрөөд ингээд амьдэрсэн бол ер нь одоо мэдхгүй бид нарт дааж чадах болов одоо гэхдээ одоо хамарч тулхаар чинь одоо бүгд эрэл даах л байх л та. Тийм үү. Тэгэхээр зэрэг одоо нэг үггүй мэдлэг байна шүү дээ, тий. Одоо зүгээр тэр дотор нь амьдрах явц дайндаа хүнд ирж байгаа энэ нэг философи, тий, энэ нэг гүн ухаан болвол одоо тэр нүүдэлчин ахын бүх боловсролын үндэс суурь болдог байх л та. Гэхдээ өнөөдөр бид нар ингээл өөрснийхөө хүслээр хүүхэдтэй болж байгаа, одоо халамжтай, хайртай нөхөртөө хамжаа дэмжээд үр хүүхдээ өсгөж байгаа ч гэсэн одоо эмхтэй үний тавилан амаргүй л үйдэг шүү дээ тий. Тэр бол бас заавал амьдралын нөхцлөөс бас болоод байгаа биш. Одоо гайхамштай сайхан нөхцөлд одоо хаан байвал арай одоо зовлонгүй байна гэх юм огт байхгүй шүү дээ. Ерөөсөө яг адил тэнцүү энэ талаар хаяа боддог эмхтэй хүн болгон одоо энийг амсаж мэдэрч байгаагийнхаа хуваар бусад эмхтэй хүмүүсээ хайрлаач ээ гэж хэлмээр байдаг. Тэгээд эмхтэй хүмүүс бид нар чинь үр хөвгтөхэд л одоо чатхаасаа чадахгүй хүртэл хийн одоо юу эсийг хийхөө болох болохгүй юмсыг хүртэл хийгээд явж яадаг. Ингээд явж байгаа их хүнийг өршөөж ягаарэ, өрөвдөж ягаарэ гэж хэлмээр байдаг. Нөгөө талаас бидэнд одоо үнэхээр л бараг чандмын эрдэн шиг одоо хүслийг би бүхэл хүслийг биелүүлэх чандмын эрдэн шиг те шидэд тохир шиг боломж бэ штэ. Бид нар одоо ингээл хэвээ хүсэл байгаал чадал байх юм болвол одоо ямар ч мэдлэгийг эзэмших боломж ингээд байна те. Энд бол эдийн засгийн байдалтай хамаарахгүйгаар те. Гэтэл энэ боломжийг бид нар яг адгуусны зорилгоор зориултаар одоо хэрэглээд яваад байна шүү дээ. Хоолны дэдийг яаж идэх вэ? Ундааны дэдийг яаж уух вэ? Яавал одоо гоё үүр оромжтой байх вэ? Одоо амьтан шиг одоо тийм амар хүчтэй сайхан харилцээ, янз бүрийн тийм дотн харилцаанд оръё гэхийг зүйлийг л одоо тэнд л одоо бид нар бүх энэ орчин үеийн энэ гайхамшигт сайхан боломжуудыг ашиглаж байгаа юм шиг надад санагддаг. Ер нь бол бид нар биднэрт ингээд хөө ямглаан чи чинь хүн шүү дээ. Чич оюун ухаанд хүн шүү дээ гэдгийг сануулж байгаа бүхнийг л одоо мартуулах зүйлийг бид нар хийж энэ да. Одоо оюун ухааныг мартах, би чинь хүн шүү дээ, хүний явдал мөрөн, хүний ёс зүй, хүний сэтгэл гэдгийг мартуулах бүх зүйлийг л одоо хэрэгэлдэг болсон байна. Үннийг харахгүй төлөөл бүхнийг хийж гин. Одоо сүултээ бид нар чинь бараг толин дотор харагдчихж байгаа одоо багынхаа төрхийг, ээж аахаа төрхийг хүртэл харч чадахгүй болж байна шүү дээ. Тийм, үннээс зүхтаагаад одоо хамгийн чухал юм нь юу гэсэн чинь өөрөө өөртөө үнэн байх нь одоо тухайн хүндээ ямар хэрэгтэй гэдэг юм бэ? Зарим хүмүүс одоо гадна талтаа нэг дүртэй
дотор талдаа үр дүртэй байгаад байдаг харагддаг л та. Тий. Яг үгүй одоо үнэн байвал хамгийн түрүүнд бидний одоо сэтгэл амар байдаг. За тэгээд ер нь бол зарим хүмүүс биш юм. Эндра бид нар бараг хүн болгон шаху үр дүртэй байдаг. Одоо бид нар ингээл чижигэлэл надтай яг харилцаж байгаа шиг одоо ингээл хүүхдтэйгээ харилцахгүй шүү дээ тий. Тэнд ингээл өөр болно. Энийг бид нар шууд одоо үр дүр өөр баг гэж хэлэхэд бас хэцүү тийм үү? Тэгтээ ингээл бид нар ажил дээрээ нэг өөр, найзуудтайгаа өөр, а яг хайртай хүнтэйгээ яг тийм ойр дотны харилцааны үед өөр байдаг ч юм уу тий. А ганцаараа байхдаа өөр ч юм уу байгаа. А зайлшгүй тохиолдолд бол бид нар мэдээж хэрэг ийм байхаас ч аргагүй. А зүгээр миний тэр хэлэх гээд байгаа санаа бол бид нар одоо ингээд өөрийнхөө бодит энэ махан биеийнхээ жинхэнэ нүүр царайнд дурггүй тий. Одоо бид рүү багынхаа гэж хэлсэн шүү дээ. Анх ямар царайтай яаж төрсөн тэр царайндаа дурггүй, гэтэл тэр царай чинь явж явж бидний юм хүрх юм уу ээж аав юм л царайж таараа шүү дээ тий. Тэгээд тэрэндээ жишээлбэл дурггүй ч юм уу, за янз бүрийн арга засал хэрэгэлдэг. Тэгээд бид нар гоё болж болно. Одоо бид нар гоё болохын төлөө л энийг хийж байгаа шүү дээ тий. Сайжрахын төлөө ч гэдэг юм. За гэхдээ бид нарт ингээд сэтгэлийн маань гүнд ямар мэдрэмж байгаа вэ гэдгээ бас ингээд анзаарах хэрэгтэй байдаг. За бид нар ингээд жишээ нь гоё бодчихвол гоё л харагдана тий. Би ч гэсэн одоо бичлэгүүд дээр ингээд бодцсон л сууж байгаа шүү дээ. Гоё харагдана. Гоё харагдахаараа зэрэг өөртөө ихтэй болно. Сэтгэл санаа гоё болно. За гэхдээ энэ болвол яг миний жинхэнэ царай биш шүү дээ гэдгийг ингээд миний талд томсор мэдчил байгаа. За тэгээд хэрвээ би ингээд яг жинхэнэ төрхөөрөө байх юм бол бусдыг одоо зайлгын үргэн. За наагуураа бол одоо хүмүүст би таалагдахгүй шүү дээ гэж боддог бол одоо бид нар юу мэдрэх вэ? Тэгээд одоо миний яг бодит байгаа хүмүүжил, миний байгаа царай, миний ингээд яг жинхэнэ соёл, за миний яг одоо энэ жинхэнэ зинда хүмүүст таалагдахгүй. А бусад хүмүүст ингээд шал өөр соёл хүмүүжлтэй, шал өөр манертай, өөр зиндатай хүнийг ингээд бид нар бүтээг ингээд харуулж яадаг бол бид нар сэтгэл зүйн хувьд одоо хэр зэрэг ядаргаатай байх болоо. Тэгэд олон хүмүүс жишээлбэл одоо нэг сэтгэл зүйн ховс гэдэг нэг зүйл байдаг штэ, тэ хүмүүсийг ингээд ховсонд оруулдаг. Тэгээ ховсон дорхоос айдаг. Яа гэвэл өө яана би одоо ховсон дорхороо юу ярьчихвол бэли бэли яах яах ин гэдэг ч юм уу. Уул нь бол ховсон дороо түүнийг нэх яриулдггүй л дээ. Зарим тохиолдолд ингээд шоконд ороод ч юм уу. Аа эсвэл уулаасаа тийм битүү хатуу хүмүүсийг ингээд нээж яриулах янз бүрийн одоо тийм нэг аргууд, тест байдаг ч юм уу. Тэгээ зураг зурулах байдаг ч юм. Ингээд хүмүүс бас ингээд зарим хүмүүс айдаг. Аа энүүгээр тайлаад ингээд намайг уншиж штэ. Тэгэхээр тэндээс юу унших юм бол гэд ингээд шинэ хүмүүс болгоомжилдаг те. За одоо тэр гэр бүлийн өөрөө өөрөөсөө айж ийн гэсэн үг. Тий, тий шүү дээ. Энэ өөрийнхөө энэ миний дотроос ер нь юу гарах болоо, зар нь юу ч гарч магадгүй гэж одоо айдаг. А гэр бүлийн тогтолцооны тавилтыг хүмүүс маш их сонирхдаг мөртлөө за яг ингээд орё гээл тэгэхээр ер нь эргэж буцна, дургуутсан. За тэрэнд ингээд хүмүүсийг оролцох уу одоо ингээд туслах тий хүмүүсийг орлон тоглогч гэж нэрлэдэг хүмүүсийг оролцох уу гэхэд бас ингээд айдаг ч юм уу. Тэр дотроос нь гарч ирэх ямар нэгэн зүйл аимшигтай байгаа. Одоо намайг ингээд юу гэдэг юм бэ? Одоо шившиг болгоно гэж боддог ч юм уу. Өөрийнхөө одоо намтраас ичдэг, удмынхаа түүхээс ичдэг. Тэгээд одоо өөрийнхөө хийж авсан хэрэгүүдээс те одоо айж ичдэг хүнд бол одоо амар заяа байхгүй гэж хэлж болохоор юм шүү дээ, те. А бид нар бол энийг хормын төдийч одоо мартдаггүй. Одоо жишээ нь бит хоёр юу ч хийсэн, хаанч явсан. За одоо юу гэдгийг гадаадд байж хат би гадаадынхан чинь Монгол нэрийг хэлж чадахгүй ингээд бид нэр өөр нэр мэр хүчдэг шүү. Гэтэл бид нэр сэтгэлийнхээ гүнд дотроо одоо өөрийгөө бий бол амглан гэж мэдчил өг. Минут секунд тутам тэрийг санахгүй ч гэсэн ер нь ингээд хүн ингээд нэр чи юм бэ хэзээ төрсөн бэ гэхэд бид нэр тэр ингээд мэдчил өг те. Яг тэрэн шиг бид нар минут секунд тутамд би ч өөр царайтай шүү. Би өөр шүү. Би анх юм байгаагүй шүү. Би ер нь яг жинхэнэ өөр шүү гэж бодохгүй ч гэсэн бидний далд томсор үргэлж энийг энэ мэдээллийг санаж явж яадаг. За гэхдээ бид нар одоо нийгэмд олон нийтийн харилцаанд дунд олон талбарт бизнес хийх ч юм уу те янз бүрийн харилцаанд орж байгаа үед үргэлж үнэн байх гэдэг бол боломжгүй байхгүй юу мэдэрч ийн яаж байна юу бодож байгаагаа агшин тутамдаа ингээд би үнэн байна гэд ил байлгах юм бол уласаа бид нар хүссэн амжилтандаа хүрэх ч юм уу хүссэн хүлээлтэд биелүүлэхэд боломжгүй болоод явчихна. А гэхдээ одоо дотны харилцаанд дотоодын харилцаануудтаа бид нэр аль болохоор үнэн байхыг ирмэлцэх яваандаа гадаад гаднах харилцаануудтай ч гэсэн баг багаар одоо үнний хувийг нэмэх нь бид нэр одоо сэтгэл эрүүл байх одоо бараг л гарцаагүй ганц баталгаа нь тэр болоод идэх байхгүй юу? Тэгвэл одоо өөрөө өөртөө үнэн байлаа гэд хүнийг одоо уучлахгүй удаан хугацаанд явах нь ямар хортой вэ? Ер нь бусдыг уучлах ёстой юу? Хэрэв уучлал яад өөрт хэрэгтэй вэ?
За тэгэхээр яг үгүй нөгөө уучлна гэхээр бид нар ингээд тэр хүнийг ингээд зөвтгөөд за яах вэ гэх хийсэн хэргийг хүлээж авч байгаа юм шигээр ойлгоод байдаг тий. Тэгэхээр бид нар ч мэдээж гомдолтой шүү дээ тий. Хэдэн цаг уралцсан байсан ч ингээд тэрийг зүгээр тавиа явуулчихад гомдолтой бүр одоо хэдэн сар жилээр хэдэн 10 жилээр тэр хүнд ингээд гомдож явж яснаа за боли боли гэдэг ингээд чинь бол бид нарт амар хохиролтой юм шиг ингээд санагдана л да. Уучлна гэдэг бол бид нар одоо өөрсний маань өвтгсөн хорлсон гэдэг юм уу тий. Тамлан зовоосон хүмүүсийг зүвтгэж байгаа хэрэг ерөөсө биш юм байна. Ерөөсөө тэр хүмүүсийн үлдлийг одоо юу ч зүвтгэхгүй шүү дээ. Зүгээр л одоо уучлна гэдэг чинь бид нар сэтгэлээ энэ янз бүрийн бохируудаас цэвэрлж байгаа. Одоо ямар бохир вэ гэхэр зэрэг хэрвээ тэр тэгсэн бол эсвэл тэгээгүй бол хэрвээ энэ зүйл болоогүй бол гэх мэт маш олон хэрвүүд бидний дотор ингээд явж яадаг хэрвээ гэд тээ. А эсвэл би ингэх байсан, бид тэгэх байсан, одоо хамт байх байсан ч гэдэг юм уу, сүүл жаргалтай байх байсан, би зовхгүй байх байсан ч гэдэг юм уу. Энэ одоо харуулслууд, гэмийн мэдрэмжүүдээс өөрийгөө цэвэрлж байгаа хэрэг. Хэлэнгэрийн хэлсэн үг байж тээ, шийдэл гарах айгүй хэцүү. А тэрнээс одоо зовх нь айгүй амархан учраас бид нар дандаа өөрснөө сайн дураараа зовлон сонгодгоо гэж. Тэгэхээр ингэ хэлэхэр хүмүүс хүлэн зөвшөөрөх хэцүү л байна л та. Би одоо тэгээ одоо өөрөө зовё гэж зовсон болж таарч гинүү. Тэгэхээр зэрэг тэр хүний гомдол ох, намайг гомдоосон хэрэг нөх тамаагүй болж таарч гинүү гэх мэтээр одоо эсрэгөөс хүмүүс гарах нь мэдээж Yern одоо энэ гомдоосон хүмүүсийг ойлгох гэж оролдох тий одоо өөрийнхөө гомдлыг татаж авах шүүхэд бид нар ингээд нэг өргөлөө буцааж авдаг шиг тий гомдлоо татаж авах уучлах за би одоо амьдралынхаа нэг ч хормыг ахиж би гомдлолт зарцуулахгүй гэж шийд гаргаад тэрийг ингээд одоо бүр чандаар сахиж мөрднө гэдэг чинь ядаргаатай ажил тий одоо наачтай ажил шүү дээ энэний оронд ингээд гомдлоо л зүгээр л урсгалаараа сайхан гомдлж яваал нөгөө хүнийгээ муулаал эсвэл сэтгэлдээ гомдлоо тээгээл янз бүрийн байдлаар төсөөлвөл тэ хэрвээ эргэж уулзах бол тэгнэ ингэж хариугаа аавна эсвэл би одоо мундаг бол цай сайхнаа үзүүлэн ч гэдэг юм уу гэх мэтэр ингээд зөнгөөрөө сайхан яваадах нь хамаагүй амар байж болно л да. Тэгээд эргээд ингээд бид нар ингээд харахад дунджаар нэг 40 50 насндаа ч юм уу эргээд ингээд харахад амьдралынхаа маш олон жилиг маш олон гомдлолт ингээд зарцуулсан байдаг. За хайрын харамсмаар санагддаг. Чи түрүү асуусан тий одоо уучлах гэд. За нэг уучлал нь одоо би сая хэллээ шүү дээ тий нэг гомдоосон хүмүүсийн ойлгохыг оролдоод гомдлоо татчих авна. А нөгөө талд бол бас нэг шийдэл гарч болно. Гэхдээ би уучлахгүй Би яадагч байсан энэ үнийг уучлахгүй би гомцсон хിവэрэ байна би амьдралынхаа эцсийн мөчөө хүртэл гомцсон хിവэрэ байна гэд яг ухамсартайгаар маш тодорхойгоор бас ингээд шийдлийг гаргачих болно одоо эн чинь ингээд бас тодорхой хэмжээний нэг шийдэл мөн байгаад байна шүү дээ ер нь энэ дөрөв амьдралд ингээд нэг хоёр хэв шинжийн хүмүүс байгаад байгаа юм нэг нь болохоор зэрэг дандаа л тэр хүнтэй янз бүрийн юмнууд тохиолдчихдаг ихэвчлэн золгүй юмнууд тохиолдчихдаг дандаа хөгийн юмнууд учрна бодож исэн юм бүтэхгүй дандаа эвгүй нөхцөл байдалд орно өөр одоо хичээгээл бариад зүтгээл ингээд хахад дандаа л юм болчдөг маш их гомдталтай байдаг хүн гэсэн а нөгөө хүмүүсд нь бол өөрт нь юу тохиолдохыг шийддэг хүмүүс шийднэ гэдэг чинь тэр хүнтэй дандаа сайн хүмүүс учраа дандаа сайхан нөхцөл байдалд ороод бүх юм бүтээд энэ гэсэн ерөөсөө биш энэ хоёр хэм шинжтэй хүмүүс хоёуланд нь яг адилхан зүйл тохиолдож байгаа гэж үзэл та тэгэх юм бол хоёр дахь хэм шинжтэй хүмүүс чинь Тэр одоо нөхцөлд байдал тухайн хүмүүст гомдох уу эсвэл хүлээн авах уу гэдгээ л одоо шийдэж ийна л гэсэн үг байхгүй юу тийм эдгээр зүйлсийг одоо ертөнцийн төгсгөл энэ хүн болов хамгийн муу хүн эсвэл би миний хувьд заяа хамгийн муу энэ орчлон хорвоо шудраг бус гэдэг зүйлээс л нөгөө хоёрдугаар хэм шинжийн хүмүүс чинь ангид байгаад ийна л гэсэн үг 10 гаруй жилийн өмнө шиг санаж энэ анх энэ би нөгөө фейсбુક гээд дөнгөж нээсэн үе шиг бодогдож байна би нэг гомдлын талаар юм бичсэн байсан тэгсэн чинь нэг багш маань үзээд за амглан гомдол гэдэг чинь эсвэнс шүү гэд хэлэхэд би тухайн үедээ ингээд агих өрүүлцэжсэн. Тэгэд одоо тэр гомдоосон хүний талаар яагаад ярихгүй байгаа юм? Тэр хүн одоо бусдын сэтгэлд одоо ингэж хайхрамжгүй хандаж бусдын сэтгэлийг өвтгөж болох уу? Аа гэтэл ингээд тэр хүний энэ үйлдэлд нь хариу үйлдэл үзүүлээд миний сэтгэл ингээд өвтж байгаа нь одоо нисванс буюу муу сэтгэл болж таарж гинү энтергээл би чинь их дотроо харуулцжээлаа. Тэгэд одоо нисванс гэдэг чинь сэтгэлийг л амар биш болгож байгаа зүйл байгаад байгаа байхгүй ганцхан сөрөг сэтгэл хөдлөлч биш бас одоо хит хөөрөл байдаг ч юм уу хит одоо мөрөөдөл байдаг ч юм уу одоо хийрхэх энэ бүхэн ч бүгдээр л адилхан нисвансын төрлүүд тэгэхээр зэрэг энэ өөрийнхөө тэр тухайн гомдоосон хүний талаар ярих биш те тухайн нөхцөл байдал энэ орчлонгийн ч юм уу шударга бусын талаар ярих биш а өөрийнхөө энэ сэтгэл хөдлөлийг анзаарах Эндээс ямар нэгэн шийдэл гаргах, ямар нэгэн ухаарл авах, ямар нэгэн гарц олох. Тэрийгээ өөр зүйлд те магадгүй одоо оюуны цэнгэлд үйдэг юм уу? Аз жаргалд уруулах, ямар нэгэн бит бодит бүтээлд уруулах.
энэ их чухал байна л да. А миний хувьд бол одоо би энийгээ чадан ядан ингээд нэг лекц тренинг болгоод өөрийнхөө туршлагыг бусдад хуваалцаад байгаа чинь миний гомдлоо ухаарлд оруулж байгаа хэлбэр байгаад байна л да, тийм. Нэрэ тренингд оролцож хаад ээж нар багтаа авсан сэтгэлийн гэмтлээс болоод олон жил гомдож харамсаж явсан гэд ярьдаг шүү дээ. Тэгээ тэрийг хараад би бодож ирсэн. Хэрэв бид нар хүүхдүүдтэй багтэн сэтгэлийн гэмтэл өгөхгүй л байвал тэр чинь одоо хамгийн том өмжил олгож ийн гэсэн үг юм биш үү бараг гэж бодож илаа. Тий, ер нь бол яг хаа эцэг их хүмүүс те одоо үр хүүхдийнхээ төлөө хийж чад хамгийн том зүйлсийн нэг нь бол одоо энэ хүүхдтэй сэтгэл зүйн одоо тийм гүнзгий гэмтэл өгөхгүй байх явдал бол мөн үү гэвэл мөн эндра. А гэхдээ бид нар ингээд одоо юу гэх юм ганцхан хүүхдтэй биш дотны харилцаанд орж байгаа эхнэр нөхнөрөө бие биендээ үр хүүхэд эцэгчүүд бие биедээ те хайрлалд дурлж явж байгаа янз бүрийн харилцаанд орж байгаа энэ дотны харилцаанд орж байгаа хүмүүс бие биенийхээ сэтгэлийг огт өвтөхгүй одоо ямар нэгэн ийм таалагдахгүй зүйл ин хийхгүй байх хүлээлтээс нь өөр зүйл огт хийхгүй байх тохиолдол гэж юу ч байхгүй шүү дээ. Ерөөсөө энэ хорвоод амьд байгаа цагт ерөөсөө гэмтэл авахгүй ин гэж юу ч байхгүй. Бид нэр одоо чи бидээр мэдчихэж шүү дээ. Үр хүүхдийнхээ төлөө хамгийн сайн сайхныг хүсээд хамгийн сайн сайхан сэтлэлээр те хамаг хүч чадлаа дайчлаад ингээд нэг юм хийцэн чинь нөгөө хүүхд маань шал буруугаар ойлгоод гомдоод бүр зарим тохиолдолд үгийн ядалтантай хүртэл тулгаад ингээд явж байгаа тохиолдлууд байгаа үсттэй те. Гэтэл бид нар дотроо олвол одоо хүүхдтэй бараг л сто дэдийн тусыг хүрчлээд сто энийг бүтээгээд өгчлөөдэй гэж бодож итэл нөгөөдөл маань тэрийг бүр шал эсрэгээр харж байгаа тохиолдол байгаа штэ те. Тэгэхээр зэрэг ганцхан эцэг эгч биш. Бид нар одоо найз нөхдөөсөө, багш нараасаа, хайртай хүмүүсээсээ бидний сэтгэлийг ингээ янз бүрийн хэлбэрээр өвтгчээсэн үйлдэлүүдийг эргээд санахад тухайн үедээ нөгөө хүмүүс маань огт өвтгий гэж бодолгүйгээр магадгүй зарим тохиолдолд бүр одоо хайрлж байгаа нь хүртэл биднийг өвтгцэн тохиолдол бас байж л байгаа шүү дээ. Энэ орчлон хорвоод энэ амьдралын далай дунд бол одоо норохгүй сэлнэ гэж байхгүй огт гэмтэхгүй байх гэж юу байхгүй л болж таараад байна л да тий. А харин бид нар хүүхдээ ерөөсөө гэмтэл өгөхгүй ээ бүх юмнаас хамгаална гэж зүтгэж юм бол зүгээр л нэг юм хүлэмжний ургамал бий болгоно. Зүгээр л одоо нэг инвалид тий одоо юм хөгжлийн бэрхшээлтэй хүнийг бүтээчих байхгүй юу. А эргээд бид нар өөрснөө бол одоо зовлонгийн төлд одоо очино. Ерөөсөө бүх юмнаас тэр хүүхдээ хамгаалаад одоо нэгсэнд амьдруулахгүй бараг шаху болгоно гэсүг байгаад байгаа байхгүй юу. За эсрэгээр олцох нь үү? Тийм яг үнэ. Тэгэхээр зэрэг хүн болгонд ямар нэгэн сэтгэлийн гэмтэл одоо эмзэглэл хөндөр байгаа гэж яриад байгаа чи энийг хэлээд байгаа. Тэр утгаараа хүн болгонд сэтгэл засал гэдэг зүйл хэрэгтэй байгаад байгаа. Тэгээд яг саяхныг хүртэл бид нар ч одоо ингээд сэтгэл зүйчийн үйлчлэгээ авдаг, сэтгэл зүйчдэр очдог, уулздаг гэхээр зэрэг сэтгцийн асуудалтай ачим шиг те юмтай ачим шиг энэ төр гэж хардаг байсан бол одоо яг бид нарт өөр болж эхэлж байгаа сэтгэл зөв одоо би соёл бид нар суралцаж эхэлж байна л да. Би та нарт ч гэсэн хэлдэг штэ тий. Одоо би хичнээн сэтгэл засалж, сэтгэл зүүж байлаа гэд бүр одоо мундаг одоо байлаа гэд бүр ингээд бодоод үцхэд огт сэтгэл зүүн гэмтэлгүй байна гэж байхгүй. Ямар нэгэн байдлаар тэр өөрийнхөө гэмтлүүдийг одоо жирийн хүнийг бодох юм бол харцангуй мэрэгжлийн боловсролтой хүн учраас харч чаддаг, таньж чаддаг, тэрнтэйгээ ажиллаж чаддгаараа л ялгаатай байгаа болохоос биш огт гэмтлгүй хүн гэж нэрчлэгдсэд ерөөсөй байхгүй. Мэрэгжлийн сэтгэл зүйчид ялангуяа одоо ингээм хүмүүстэй байнгын харилцаанд байдаг практик сэтгэл засалчид бол өөрснөө жилд нэгээс хоёр удаа заавал одоо тэр супервизийн үйлчлэгээ бол авах ёстой байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр зэргийн сэтгэл засал гэдэг зүйл чинь одоо нэг хийгээд болчих зүйл ерөөсөө биш, нэг удаагийн үйл ажиллагаа биш. Сэтгэл гэдэг чинь нэг удаа ингээд цэвэрлчихэр зэрэг үрд ингээл гоёроо байдаг зүйл ерөөсөө биш. Бид нар одоо нүрэ 24 цаг тутамд бараг шахуу цэвэрлж байгаа үсттэй. Амаа одоо нэг угаагаал болчлоо биш шүү дээ. Тэр чинь одоо бараг л 10 эдэн цаг тутам нэг угаа одоо боломжтой бол хоол идснийхээ дараа ингээ угаа гэж хэлж байгаа шүү дээ. Тэрийн одоо сэтгэл гэдэг чинь байнгын одоо тэр засал цэвэрлэгээ шаарддаг ийм зүйл байгаад байгаа шүү дээ. Тэр нөгөө хэлэнгэрийн тэр гэр бүл тавилтын үр дүн хүртэл хамгийн ихдээ л одоо 5 6 жил үргэлжилдэг. Тэрний дараа өөр хэлбрээр гарч ирдэг гэдэг байгаа шүү дээ. Одоо хорт ургамал шиг нэг газар ингээд цэвэрлэхэд одоо хэсэг хугацааны дараа өөр газраар хавч гарч ирээд ургацдагтай л адилхан юм болж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ бол урт зам байнгын арчилгаа шаардж байгаа. Одоо жинхэнэ одоо self care гэдэг ачаа чинь жинхэнэ өөрийн хамгаалт гэдэг ачаа чинь одоо энийг л хэлж байна гэсэн үг. Ихэнх эцэг эхчүүд хүүхд нь хичээлээ хийгээд л өгөнд ороод хөөрхөн сууж байвал тэдэнд айгүй хөөрхөн
харагдаад идэв. Mm. Гэтэл хүүхэд өсвөр насны хүрэхээрээ ээж автайгаа санал зөрөлдөд өөрийнхөө үзэл бодлыг анх удаа илэрхийлж ээж аахаа өдөөс үгүй ээ би тихгүй тихгүй хүсэхгүй байх гэж тэгдэг штеп. Тэр үед нь аав ээж нь чи хичээлээ сайн хий, чиний л төлөө хэлж гээд би мэдж гээд гих мэтэр хүүхдээ эхэлдэг. Энэ бол нэлээд нийтлэг байдаг байх гэж бодож байна. Гэтэл таны лекцийг сонсож байсан чинь энэ тал дээр одоо энэ талчин зогсоож байна шүү дээ. Одоо би мэдж гээд хүүхдээ хүслийг талчин зогсоож байгаа энэ хэдхэн минутын энэ үйлчлэл нь тухайн хүүхдийн насан туршийн шийдвэр гаргалтанд нь яаж нөлөөлдөг талаар та ярьсан байсан. Энэ талаар та ярьж өгөөч. Тэ. Ер нь эндра бид нар ингээд нөгөө урд нь дотны харилцаанд орж исэн хүмүүс ингээд эргээд санана л да тий. Одоо бидний хамгийн дотны хайртай хүмүүс, найз нөхөд, аав ээж одоо хинчилж болно шүү дээ тий. Хайр дурлж явсан хүмүүс. Тэгэхээр тэр хүмүүсийн харилцаануудаас огт муудж байгаагүй, хизээч муудалцж байгаагүй тийм харилцаа байдгүй. Чиний хувьд бэ? Бараг л байхгүй. Тийм, миний хувьд ч гэсэн яг адилхан. Яагаад гэвэл бид нар чинь одоо ингээд дотн харилцах тусмаа одоо илүү их талбайгаар шүргэлцэн гэсэн үг шүү дээ, тий? Тэдий чинээгээр бидний ялгаатай талууд одоо гарч ирнэ. Би үүндээ одоо хүсээгүй талуудаа харуулна гэсэн үг. Харин одоо тэдний дунд энэ дөр ямар нэг юмнаас татгалзах чаддаг. Одоо чиний тавьсан саналаас ч юм уу, хүлээлтээс ч юм уу, тий? А тэрэндээ тайлбар хийдэг, өөрийнхөө байр суурийг одоо илэрхийлдэг, үзэл бодлоо хамгаалдаг ч юм уу, чамд одоо ингээд тодорхой байдаг. А өөрийгөө ингээд эрүүлэр илэрхийлдэг. Бас ингээд одоо бид нар чи мэдээч хэрэг маргалдах, санал зөрөлдөх, одоо бүр хэрэлдэх ч гэсэн үе гарч байна шүү. Тэгэхэд ингээд чамайг өвтөхгүйгээр, доромжлохгүйгээр одоо маргалдаж чадчихсан хүмүүс юу хэр олон байсан бэ? Тий. Ер нь бол цөөхөн л байж таараа. Тий. Бид нар хүртэл өөрснөө одоо яг саяхан хэлсэн энэ миний хэлсэн шинж тэмдгүүдтэй байж үргэлж чаддгүй шүү дээ, тий. Ер нь бол эсрэг үйлдэлийг л хийчих гээдтэй. Тэгээд бид нар өөрснөө болохоор зэрэг хүүхдээ ямар хүн болоосай гэж хүсдэг вэ гэхээр өөрийн гэсэн толгойтой, тий. Бид нар тэгжэл хэлдэг шүү дээ, тий. Өөрийн гэсэн толгойтой бай, өөрийн үзэл бодолтой бай, эрх ашгаа хамгаал, хил хязгаараа тогтоож гэдэг юм олон хүмүүсийн дунд хим хэмжээгээ мэдэр, эрүүл бус одоо харилцааг таньдаг бай, зогсоодог бай, манипуляторуудад үгүй гэж хэлж сурмор гих маягийн одоо ямиг заадаг, өөрснөө ч гэсэн тэднээс тэгж хүсээд идэг. Тэгсэн мөртлөө хүүхэд одоо ийм хүн болж төлөвшөх анхны туршилтаач гэдэг юм уу, эцэг эхтэр хийж байгаа штэ, тий. Одоо хаа хамаагүй танихгүй хүнд ч юм уу, эсвэл одоо багш нартай ч юм уу, жоохон арай хол харилцааны хүмүүстэй шууд л одоо үгүй бидэхгүй гэж гэхгүй штэ. Хамгийн түрүү эцэг эхтэй одоо үгүйгээ хилдэг. За тэгэнгүүт л бид нар чинь одоо тэрийг таслан зогсоогоод энэ хүүхэд ч толгой дээр гарлаа, замаа алдлаа, энэ юугаа мэддгийг би мэдэж байгаа, энэ буруу юм их чинь гэх мэтэр янз бүрийн байдлаар ер нь бол яг сэтгэлийнхээ гүнд бол тэр хүний сайн сайхны төлөө байгаа л та. Тэр энэ одоо зүрүүд гэдэг юм уу, тэ гүжүүд гэдэг юм уу, одоо эсэргүү, тэрслүү, тэр цангийн бид нар ингээд бүх байж болох аргаар таслан зогсоодог. За тэгээд явандаа хүүхд маань бид нар хүртэл өөрснөө одоо эцэг хийхээ, тэр дотны хүнийхээ, бид нарт чухал тэр хүмүүсийнхээ таалалт нь эцгээд өөрсгөө эвдэж эхэлдэг. Ер нь бид нар ч бүгдээрээ л эвдэрхий хүүхдүүд байлаа шүү дээ, тэ. Тэгээд хүүхдүүд маань одоо бидний хүсснээр одоо маш дуулууртай, урайлахын, эвтээхэн, тав тухтай, элдв асуудал одоо тариад идггүй, бидний хийхснийг хийгээл ингээд явж идэх хүмүүс болж байгаа боловч нөгөө талдаа эднэр бусад харилцаануудад бас ингээд өөрийнхөө байр суурийг илэрхийлж хамгаалж чаддггүй, бусад үгүй гэж хэлж чаддггүй, ганцаараа үлдчих вэ гэхээс ингээд айдаг, тэ. Өөрийн хүн одоо шүүмжлэх, дургуутсах, бусдад таалагдахгүй байх вэ гэхээс айдаг хүн болдог. Бид нэр хүүхдүүдээ дандаа айлгаж хүмүүжүүлж байгаа шүү дээ, тий. Чи ийм ааш муутай байх юм бол ийм одоо дураараа, зоргоороо, зүрүүд байх юм бол хаягдна, голөгдөн, ганцаараа үлдэн гэх мэтэр одоо айлгадаг. Одоо нөгөө эрэлт гэдэг нэг кино байдаг шүү дээ. Тэрэн дээр чи хүмүүсийг маш сайн мэддэг, сайн харилцдаг байсан ч гэсэн чи ганцаараа байж болно гэж хэлдэг. Ер нь бид нарыг баг байхад энэ үгийг ер нь хинч хэлж байгаагүй бах те. За яг нь Монгол хүмүүс бид нар чинь одоо ингээл би энийгээ үгээр хэлэхдээ жоохон тааруухан ч гэсэн бид нарт бас нэг иймэрхүү мэдрэмжийг ер нь өгчээснэ нь ховор байх.
бид нарт ямар мэдрэмж их үүсгэсэн бэ гэвэл ялангуяа охтуудад тий чи ер нь ааш авир муутай байх юм бол өөрийнхөө дур зоргоороо байх юм бол томтлоготой байх юм бол хаягдна гологдно ганцаараа үлдэн шүү. За тэгээд ганцаараа үлдэх бол аимшиг юм уухай ганц бий байна гэдэг бол одоо байж боломгүй. Хэрвээ хүн ганцаараалаа бол тэнд асуудал байна гэсэн үг. Гэлмитийн одоо ийм хандлагаар бид нэг ингээд хүмүүжүүлсэн тий. А гэтэл чин найзгүй байна гэдэг бол одоо ямар нэгэн эрхэл нөхөрлөлийн харилцаанд огт байхгүй байна. Бид нар найз байна гэдэг бол муу зүйл ерөөсөө биш. Бүр одоо би гэрлэхгүй ээ. Эсвэл одоо би ерөөсөө дотны харилцаанд орохгүй гэсэн шийдвэр бол тийм одоо итгээд эсвэл одоо өвчтөө одоо тийм гажууд зүйл биш гэдгийг бид нар одоо ойлгомоор байгаа юм. Хамгийн түрүүн эцэгчүүд бид нар өөрснөө ойлгомоор байгаа л да.